За одоо энэ хуулийг одоо явуулах хэрэгтэй. Өмнө нь одоо өргөн баригдаад дараагийн үеийн сайдууд одоо хаширлаад эргэж татаад явахгүй байсаар байгаад үдий одоо олон жил боллоо шүү дээ. Үүсээгүй харилцаа юм уу гэхлээр үгүй. Яг одоо бол бас 125 мянган хүн энэ хувийн тэтгэврийн сангуудад даатгуулад явцсан хамгийн олон хамрагдсан байгаа одоо хувийн энэ сан гэх юм бол National арт дээр байгаа бах тий хамгийн олон хүн хамрагдсан байгаа. Тэгэхээр яг хөө энэ хууль гарч байгаа нэг ач холбогдол нь өөрөө юу юм бэ гэхлээр нэгдүгээрт энэ сан одоо хамрагдахын ач холбогдол юу юм бэ гэдгийг нэг томоор одоо нэг талдаа сурталчилж өгч байгаа гэсэн үг тий. Хоёр дахь нь болохоор эн чинь өгөөжтөн байна. Тодорхой одоо хугацааны дараагаар миний одоо энэ баталгаад өгөөж одоо энэ тэтгэврийн одоо энэ нэмэлт их усүр их чухал юм байна гэдгийг ойлгох тусмаа заавал чинэлэг гэлтэхгүй өнөөдөр санхүүгийн мэдлэгтэй хүмүүс ирээдүйдээ хөрөнгө оруулалт хийж явна л гэсэн үг. Тэгэхээр энэ хууль бол маш чухал юм а гэдгийг онцлон хэлье. За яагаад би бас одоо бусад хуулиудтайгаа уялдуулж бас энэ сэдлийн төрүүлэх тийм ээ ажил олгогч ажилтан илүү гарсан одоо хэсгээсээ ийм санд одоо хамрагдах боломжийг хангахын үүднээс нийгмийн даатгалын шимтгэл дотроо тэтгэврийн шимтгэл төлөх дээд хэмжээг таад маань эргэж хараасай. Хөдөлмөрийн үнэсний доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэн чинь дэндүү өндөр байгаа шүү. Ялангуяа хөдөлмөрийн үнэсний доод хэмжээг зах замбраагүй, тооцоололгүй хөдөлгөх тусмаа энэ зөвхөн цалин хөлсний асуудал биш, бусад маш олон одоо шимтгэл даатгал бодлогуудтай уялдаатай байдаг учраас хөдөлмөрийн үнэсний доод хэмжээтэй нэгдүгээрт уялдуулах нь зөв юм уу үгүй юм уу, хоёрдугаарт яг энэ ажил олгогчийн төлөх хэмжээг нь хязгаарлаагүй. За ажилтны талаас хөдөлмөрийн үнэсний доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэн нь бас их өндөр байгаа шүү гэдгийг онцлон дахин тэмдэглэж хэлээд байгаа юм шүү. Одоо засгийн газрын хурлаараа хизээ орох юм байгаа тэр хуулийн дээрээ нэгдүгээрт ажил олгогчийн төлөх дээд хэмжээ хязгаарыг тогтоох. За ингэхдээ 10 дахин нэмэгдүүлсэн дүн болвол өндөр юм шүү гэдгийг бас тооцоолоороо. Тэгэхгүй бол за хөдөлмөрийн үнэсний доод хэмжээ сая сүүлийн жилүүдийг аваад үзэх юм бол 23 онд 550, 24 онд 650, 25 онд 792 мянга болсон байхгүй. 3 жил дарааллаад нэмэгдүүлсэн. За энэ угтаа юу гэсэн үг юм бэ гэхлээр 6 сая 500 мянган төгрөгөөр одоо хязгаарлагдаж би тэтгэврийн шимтгэл төлж байсан болвол 7 сая 920 мянган төгрөгөөр хязгаарлагдаж тийм ээ одоо 10 сая төгрөгийн цалинтай хүн байлаа гэж бодоход одоо энэгээр хязгаарлагдаж төлөх болсон гэсэн үг. Тэгэхээр энэ сар бүр тэтгэврийн шимтгэл ажилтны талаас сар бүр 200 мянган төгрөгийн шимтгэл илүү төлөх ийм одоо бас санхүүгийн ачаал үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр дараагийн ээлжиндээ сая 26 онд одоо жил болгон та нар болохгүй штэ гэж инх хамгааллын сайдтай би маргаж мэтгэлцэж байнгын хорон дээр одоо энэ асуудлыг бас одоо хилэлцэж байж хуулиараа 2 жил тутамдаа нэг юма гэж ярьж ийж одоо 27 онд нэмэгдүүлэх үе чи ирж байгаа. Тэгэхээр одоо үйлдвэрчин бол сая төгрөгт хүргэнэ гэж ярьдаг. За яам хэд гэж бодож байгаа. За нэг ойролцоо нэг 900 байлаач гэж бодоход 9 сая төгрөгөөр болж орж ирэх нь байна шүү. За хөдөлмөрийн үнэсний доод хэмжээтэйгээ уялдуулсан бусад бодлогоо хараараа. Гадаадаас ажиллах хүч авахд хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулаагүй байх энэ болгон чинь хөдөлмөрийн үнэсний доод хэмжээтэй уялдсан байхад маш их санхүүгийн ачааллыг үүсгэдэг. Бизнесийн одоо энэ эрх чөлөө гэдэг юм уу тий одоо яста жинхэнэ боомлж байгаа асуудал чинь үл үзэгдэгч